Боловсролын салбарын чанар хүртээмж нийслэл орон нутагт харилцсан адилгүй байна. Ерөнхий боловсролын сургуульд суралцаад эзэмшүүлж байгаа мэдлийн ялгаатай байдлыг бууруулах нь хүүхдүүдийн сурлагын амжилтанд эергээр нөлөөлөх юм а. За тиймээс энэ төрлийн бодлогыг сайтар хэрэгжүүлэх нь чухал байна. Мөн эцэг эхийн боловсрол хөдөлмөр эрхлэлт тухайн хүүхдийн сурлагын амжилтанд нөлөөлж байгааг мэрэгжлийн хүмүүс анхааруулж байна. За тиймээс зөвхөн боловсролын байгууллагаас хүүхдэд боловсрол олгож бус За эцэгийнхээ хамтын ажиллагаа чухал хадшилбэгдэлдэг шинжээчд дүгнэ хэлсэн байна. Энэ эцэгчүүдийн боловсролын төвшин ажил эрхлэлт өрхийн орлогыг нэмэгдүүлэх чиглэлд бас ийм боловсрын бодлогоороо дамжиж одоо бодлого явуулна. За ер нь товчхондоо хэлэхэд бол одоо сая Монгол Улсын их хурлаар батлаж манай Монгол Улсын засгийн газар одоо засгийн газрын өргөн барьсан энэ боловсртын хууль бол байгаа онцгой хууль болж чадлаа. Яг хот төлөөгийн сургуулийн ялгаа, төрийн сургууль, хувийн сургуулийн ялгааг арилгах хамгийн сайн сургууль бол гэр тойрхон сургууль байх. Бид нар 6 шин сэргэлтийн бодлогыг одоо зарласан тийм ээ нэгдүгээр нь хөтөлбөрийн шинжилэл зайшгүй их шаардлагатай. Монгол хүүхдөд бол одоо яг тэр бодож байгаа тоогоо өөрөө ойлгож бодож чадж гэнүү тийм ээ эргцүүлэн бодож чадж гэнүү асуудлыг шийдвэрлэх тэр сэтгүүгээр одоо тэр чадвар сууж чадж гэнүү гэдэг нь бол ингээд математикаар бид нар гарч ирэх гэсэн үг шүү. Тэгэхээр бид нар цаашдаа энэ доод эренбийн буюу одоо хүүхдэд ичээжлүүлдэг, нүдлүүлдэг, үсгэлүүлдэгээсээ биш илүү их тийм сэтгэн боддог, бүтээчээр сэтгэн боддог, асуудал одоо эргцүүлэн боддог энэ ур чадварууд 21-р зууны ур чадварыг одоо бид нар эзэмшүүлэх тийм хүүхдийг нөгөө чадгалтанд биш амьдрал бэлддэг энэ хөтөлбөртэй болмаар юм. Тэгэхээр манай хөтөлбөрийн агуулга хүндэтсэн байна. Хичээлийг үзэж байгаа тоо их байна, тийм ээ. Гэрийн даалгаврын ачааллууд их байна. Энийгээ бид нэр эргэж харах юм цаг нь болсон байна гэдэг сая ПИСА харуулчлаа шүү дээ, тийм ээ. За нэгдүгээр хөтөлбөрийн шинжил. За хоёрдугаарт бол тэр санхүүжилтийн одоо шинжил, дөрөвдүгээр цорьсон санхүүжилтийн шинжил бол яг хүүхдийн нэг хүүхдийн хувьсах зардыг бол хаана суралцж байгаас нь одоо шалтгаалж бид нэр бас зөрүүтэй индексүр одоо олгох ийм одоо тогтолцоонуудыг хий. Өнөөдөр Хөвсгөл аймгийн Эрэнчин Лүм сумд сурж байгаа, Баяуулгийн Цэнгэл сумд сурж байгаа, Улаанбаатарын 1-р сургуульд сурж байгаа хүүхдүүдийн чанарын ялгаа шал өөрч. Тийм учраас өнөөдөр ингээд хотын хүүхэд, аймгийн төв, сумын хүүхдүүдийн ялгаа хүртэл гарч иж байгаа юм зү, тийм ээ. Тэгэхээр энэ дээр бол ингээд бид нэр санхүүжилтийн одоо индексүүдийг хийж одоо ингээд аймгийн төвийн сургууль Улаанбаатарын сургууль, сумын сургуулийн ялгааг арилгах юм санхүүжилтийн тогтолцоо бид нэр хиймээр юм байна, тийм ээ.